За дараагийн оролцогч нар мандах хүрэлцэн ирсэн байна. Нар мандах 5-аас 10 минутанд багтаагаад өөрийнхөө талаар болон хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнээр томилогдсон тохиолдолд ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэх талаар ажлын хэсгийн гишүүдэд болоо одоо энэ Zoom програмаар оролцож байгаа оролцогчдод ажиглагчдад танилцуулах хэрэгтэй байгаа. Та ингээд танилцуулгыг гинэ. За баярлалаа. Юуны өмнө ажлын хэсгийн гишүүд болон энэ арга хэмжээнд оролцож байгаа нийт оролцогчдын энэ өдрийн амгалан айлтгая. За намайг Бадарчин нар мандах гэдэг. Боловсролын хувьд миний бие 1999 онд цагдаагийн дээд сургуулийн эрх зүйч мэргэжлийн ангийг эрх зүйн бакалавраар төгссөн. 2000 онд Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуульд магистрийн зэрэг хамгаалсан. 2012 онд Монгол Улсын хууль зүйн их сургуулийн хууль зүйн сургуулийн докторийн зэрэг хамгаалуулах зөвлөлийн шийдвэрээр докторийн зэрэг хамгаалсан. Хууль зүйн доктор дэд профессор зэрэгтэй ийм хүн байна. За ажилласан туршлагын хувьд бол 1999-с 2007 он хүртэл хугацаанд тухайн үеийн цагдаагийн дээд сургууль цагдаагийн академид эрх зүйн онолын тэнхимд багшаар ажиллаж байсан. 2007-оос 2009 онд мөн цагдаагийн академид төр захиргааны эрх зүйн тэнхимд ахлах багшаар ажиллаж байсан. 2009-өөс 14 онд тухайн үеийн цагдаагийн академид дотоод иргэний их сургууль, хууль сахиулахын их сургуульд төр захиргааны эрх зүйн тэнхимийн эрхлэгчийн албан тушаалыг эрхэлж байгаад 2014 онд Тагнуулын ерөнхий газрын үндэсний тагнуулын академид эрх зүйн тэнхимийн эрхлэгчээр шилжин томилогдож байсан. За 2016 онд Тагнуулын ерөнхий газрын захиргаа удирдлагын бүтцийн нэгжид ахлах ажилтнаар томилогдоод 2018 оноос эхлээд мөн бүтцийн нэгжид хилцээний даргын албан тушаалыг одоо хүртэл эрхлэн хашиж байна. За ажиллаж явах хугацаанд төрийн албан агчийн болон хуульчийн ёс зүйг чанд сахин ажиллаж байсан. Албанаас халах, албан тушаалаа бууруулах гэсэн юм сахилгын шийтгэл хүлээж байгаагүй. Ёс зүйтэй хараат ус ажиллахад харшлах зүйлгүй гэж ингэж үзэж байна. За хуульч мэрэгжлийн үндсэн дээр хууль зүйн болон одоо хүний хууль ёсыг сахиулах болон хүний эрхийг хангах чиглэлээр хийж хэрэгжүүлсэн ажлынхаа туршлагаас товчхон танилцуулбал эрхэлж байсан ажил албан тушаалынхаа тодорхойлтын дагуу хүний эрх болоод үндсэн хуулийн эрх зүйн чиглэлээр сургалт судалгааны үйл ажиллагаа явуулж байсан. За мөн төр засгийн шийдвэрийг хэрэгжүүлэх, байгууллагын үйл ажиллагааг хууль тогтоомжид нийцүүлэх, хүний эрхийн хууль тогтоомж болон хүний эрхийн зарчимд нийцүүлэх чиглэлээр мэргэжил арга зүйн дэмжлэг үзүүлж тодорхой хамт олныг бас удирдан зохион байгуулж ажиллаж ирсэн. 2003 оноос эхлээд хүний эрхийн чиглэлийн судалгаа шинжилгээний ажлаа эхлүүлсэн. Улмаар судалгааны ажлынхаа үр дүнгээр 2012 оны 6 сард Хөдөлмөрийн Баатар ардын багш Гавьт бол чимэд огшийн удирдсанаар Монгол улс дахь хүний эрх түүнийг хангах эрх зүйн механизмыг боловсронгуй олгоход анхаарах зарим асуудал гэсэн сэдвээр хууль зүйн докторийн зэрэг хамгаалсан. За докторийн судалгааныхаа ажлаар хүний эрхийн хамгаалах механизмыг одоо түүхэн болон өнөөгийн нөхцөл байдалд нь авч үзээд энд тулгамдсан анхаарал татсан асуудлуудыг бол хөндлөн гаргаж тодорхой саналуудыг дэвшүүлсэн. Энэ саналууд маань өнөөдрийг хүртэл хугацаанд бас амьдрал дээр бодит байдалд биелэлээ олоод явж байгаад бол судлаач хүний хувьд бол таатай байдаг. За мэргэжлийн хувьд 2012 оноос хойш өнөөдрийг хүртэл хууль сахиулахын их сургуулийн эрх зүйч мэргэжлийн профессорын багийн профессор болон зөвлөх профессораар үндэсний тагнуулын академийн эрдмийн зөвлөлийн гишүүнээр хүмүүнлэгийн ухааны их сургуулийн харьяа бэлэг сургуулийн магистрийн зэрэг хамгаалах зөвлөлийн гишүүнээр тус ажиллаж байгаа. Өнөөдрийг хүртэл энэ хугацаанд одоо магиструудын болоод докторуудын судалгааны ажлыг эрх зүйн зарчим болоод хүний эрхийн зарчимд хэрхэн нийцэж байгаа талаар одоо зөвлөн тусалж тодорхой 20 орчим магистрийн судалгааны ажлын удирдах шүүмжлэгчээр ажилласан юм туршлагатай. За хуульчийн хувьд бол хуульчны холбооны гишүүн, үндсэн хуулийн эрх зүйн хорооны гишүүнчлэлтэй ажилладаг. 2003 оноос хойш хүний эрх, үндсэн хуулийн эрх зүй, захиргааны ерөнхий хууль, үндсэн хуулийн эдийн засаг гэсэн сэдвүүдээр сургалтын хөтөлбөр магадлуулж хуульчдын холбооны гишүүнчлэлтэй хуульчид болон өмгөөлөгчдийн холбоонд одоо урилгаар мөн төрийн захиргааны байгууллагуудад одоо хүсэлтийн дагуу магадлан итгэмжлэгдсэн хөтөлбөрийн дагуу хичээлийг бол зааж байсан. За мөн энэ чиглэлээр бүс нутгийн болоод
төвийн болон орон нутгийн шинжтэй бүсчилсэн сургалтуудад бол ажиллаж байсан туршлагатай. За нийтийн эрх зүйн хэм хэмжээ хэрэглээний асуудал, захиргааны хяналт үр нөлөө, хууль сахиулах байгууллагуудын захиргааны үйл ажиллагаа ба хүний эрхч гэдэг юм уу практик байгууллагуудад тулгамдсан асуудлуудыг онол практикийн төвшөнд одоо хамтран асуудлыг гаргаж шийдвэрлэх арга замыг эрэлхийлэх зорилгоор одоо 3 удаа онол практикийн болон эрдэм шинжилгээний хурлыг хууль сахиулах салбарын байгууллага болон эрдэмтэн судлаачдын дунд зохион байгуулж ажиллаж байсан. Мөн хурлаас гарсан зөвлөм саналуудыг холбогдох байгууллагуудад хөрвүүлж судалгааны ажлыг илүү үр дүнтэй болгох чиглэлд анхаарч ажиллаж байсан. За мэргэжлийн чиглэлээр буюу хүний эрх үндсэн хуулийн эрх зүйн чиглэлээр онлын сурах бичиг гарын авлага эмэгтэглүүд бичих ажилд бол санал санаачлаг гарган ажилласан. Энэ хугацаанд 10 гаруй эрдэм шинжилгээний бүтээл гаргасан. За өгүүлэл нийтлэл мөн 10 гаруйг бичиж мэргэжлийн чиглэлийн сургалт судалгааны бүтээлүүдэд нийтлүүлсэн байгаа. Хамгийн боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын яамны захиалгаар Оросын албаны улсын Бурятийн их сургуулийн хууль зүйн факультеттай хамтраад 2016-аас 2018 онд Оросын албаны улсын нутаг дэвсгэр дэх Монгол улсын иргэд болоод Монгол улсын нутаг дэвсгэр дэх Оросын албаны улсын иргэдийн эрх хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах нь гэсэн төслийг одоо төслийн багийн гишүүдийн хамт амжилттай хэрэгжүүл төслийн үр дүнгээр холбогдох сургалт судалгааны үйл ажиллагаа явуул зөвлөмжийг бол холбогдох байгууллагуудад хөрвүүлж ажилласан. За эрхэлж байгаа ажил албан тушаалын хүрээнд буюу мэргэжлийнхаа үндсэн дээр одоо зарим хуулийн төсөл боловсруулах ажлын хэсэг болоод дид ажлын хэсгүүдэд орж ирсэн туршлагатай. За тухайлах юм бол эрүүгийн хэрэг хан шийдвэрлэх багц хуулийн төсөл боловсруулах ажлын хэсэг юуны үе орноор хөнөх зэвсэг дэлгэрүүлэх болон терроризмтэй За баярлалаа. За оролцогчоос асуулт асуусахаа илэрхийлсэн 5 хүн байна. Болор сайхан, Үлзий сайхан, Ган тулга, Баяр сайхан, Алтан туяа. Ажиглагчаар оролцож байгаа Саруул, Бүрмнэ, Баатар, Алтан гэрэл, Ууган Баатар, Нар мандах, Мөнхцөл, Бадмараг, Зол заяа, Ариуна, Туул, Сүнжид, Бадмарагчаа, Бадмараг гэсэн юм хүмүүс бол ажиглагчаар оролцоод зүүн бүрэн хөгжлөөр оролцож байна. За болор сайхан асуулт асуух. Нэр дэвшигчээс 2 зүйлийг лавлан асууя. Таны танилцуулгын дотроос улсын хараа 20 баримт бичгийг боловсруулсан гэж харлаа. Яг таны ярианда танилцуулганд дурдсанчлан хүнийхээ зарчмыг удирдлага болгож ажиллахдаа яг юуг анхаарсан бэ? Ялангуяа хүнийхээ зориулсан хандлагын энэ тэргүүн анхаардаг. Бусдыг оролцуулах, оролцож чадахгүй хүмүүсийг татан оролцуулах, ямарваа нэгэн ялгарлан гадуурхалгүйгээр тэгш бус байдалтай нүүр тулж байгаа бүлгүүдийг хамруулах, хамгийн анхдагч нэгждэр ялгарлан гадуурхалтай нүүр тулж байгаа нийгмийн бүлгүүдийг татан оролцуулж тэдний байр суурь дээр тулгуурлаж шийдвэр гаргах. Энэ нь өөрөө төрийг их хариуцлагатай байхад чухал нөлөө үзүүлнэ. Энэ маань өөрөө хүний эрхийг эдлүүлэхэд ч гэсэн ахис дэвшил гаргана гэж хүний эрхийг зурсан хандлага дээр ярьдаг зарчмыг та яг бодит амьдрал дээр энэхүү баримт бичгийг боловсруулахдаа хэрхэн тусгасан бэ? Хүний эрхийн зарчим тэр дундаа хүний эрхийг татсан хандлагаар энэ баримт бичгийг боловсруулахдаа юуг анхаарсан бэ гэдгийг хэлж өгөөч гэж хүсгэсэн. Хоёр дахь нь болохоор яг сайн дураараа эсвэл ямарваа нэгэн төлбөр тусламж дэмжлэг шаардахгүйгээр пробоно байдлаар нийтийн тусын тулд ажилласан туршлага байгаа юу? Тэрийг хуваалцаач. Баярлалаа. За эхний асуудлын хувьд ер нь хүний эрхийн хандлагыг дэмжих чиглэлийн асуудал бол төрийн байгууллагуудын өмнө тулгамдсан асуудлын нэг мөн. Ер нь бол хүний эрхийн зөрчлийн гол субъект төр түүний байгууллага албан тушаалтан өөрөө байдаг учраас төр түүний байгууллага албан тушаалтны үйл ажиллагааны өдөр тутмын одоо үйл ажиллагаанд хүний эрхийн ямар нэгэн ялгарлал гаргахгүйгээр тэгш хандах тэр тэгш оролцох боломжийг хангах хүрээнд хуулиар хүлээсэн чигүүргээ хэрэгжүүлэх явцдаа тодорхой чигүүргүүдийг хэрэгжүүлж ажиллаж байсан. За тухайлах юм бол одоо ажиллаж байгаа байгууллагынхаа дотоод үйл ажиллагааны журамд одоо эмэгтэйчүүдийн эрхийг хангах асуудал, гендерийн тэгш байдлыг хангах асуудал, энэ чиглэлийн одоо хэм хэмжээнүүдийг байгууллагын үйл ажиллагааны журамдаа тусгаж өгсөн. За хууль тогтоомжид бол энэ салбарт ажиллаж байгаа алба хаагчдын эрх ашигыг хамгаалахад чиглэгдсэн зарим зохицуултуудыг бас санаачлан оруулж ирсэн. Тухайлбал одоо тэр хамгийн сүүлд ковидын цар тахлын аюулаас урьдчилан сэргийлэх чиглэх хууль дээр
онцгой байдлын гамшигын тухай хууль дээр бол зөвхөн гамшигын буюу онцгой байдлын байгууллагын алба хаагчид баталгаа эдлэхээр заасан байдаг. Гэтэл өнөөдөр нөхцөл байдал дээр ямар байгаа вэ гэхээр хүчний байгууллагууд, эрүүл мэндийн байгууллагууд бүгд одоо тэр үйл ажиллагаанд оролцож байгаа учраас тэр холбогдох баталгааг бүгд эдлэх нь зүйтэй гэсэн саналыг бол бас ажлын хэсэгт уламжил тавьж яснаар энэ өөрөө хуульд орсон байгаа. За хоёрдугаар асуудлын хувьд бол сайн дураараа нийгэмд хийсэн ажил байна уу гэж байна. Би бол зөвхөн багш хүн гэж өөрийгөө үзэж байгаа. Ерөнхийдөө багш судлаач хүний хувьд бол аливаа сургалт судалгааны үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүст хүний эрхийн одоо зарчим, үнэт зүйл, хүний эрхийн шаардлага, тунхагийг одоо бодит байдалд биелэл болгоход чиглэгдсэн тодорхой нэг үзэл санаа гэдэг юм уу, чиний ажилд тусах ёстой гэдэг талаар бол харамгүй зөвлөгөө өгч ирсэн. Энэ чиглэлээр бас олон шавнар маань сэтгэл хангалуун явдаг байх гэж бодож байгаа. Баярлалаа. Болор сайхны микрофоныг. Улсын хараа 2050-ыг боловсруулахад хүний эрхийн зарчмыг бүрэн дүүрэн тусгасан баримт бичиг мөн үү гэдгийг тайлж өгөөч. За улсын хараа 2050 урт хугацааны бодлогын баримт бичгийг боловсруулах ажлын хэсэгт миний бие амар тайван нийгэм гэсэн дэд бүлгийг боловсруулах ажлын хэсгийн дэд ажлын хэсгийн ахлагчийн үүрэг хүлээж ажилласан. Ерөнхийдөө энэ хүрээнд хууль зүйн дотоод хэргийн яамны харийн агентлагууд болоод хил хамгаалах байгууллага, батлан хамгаалах яам, за харилцаа холбоо мэдээллийн технологийн газар гэдэг юм уу агуулгын хүрээнд холбогдох байгууллагуудаас ирсэн саналыг нэгтгэж тавьж байгаа шаардлагын дагуу бичвэрийн хэлбэрт нь оруулж ажилласан. Судлаач хүний хувьд бол тодорхой дэд ажлын хэсгүүд дээр өөрийн байр суурь үзэл бодлыг бол илэрхийлж ажилласан. Тухайлах юм бол одоо засаглал гэсэн бүлэг дээр засаглалын үндсэн одоо анхаарах ёстой асуудал хүний эрхийн асуудал байх ёстой. Тийм учраас хүний эрхийг дээдэлсэн эргэн дээлтэй нийгэм бий болгох асуудлыг бол хөндөх ёстой гэдэг асуудлыг бол тухайн үед ажиллаж исэн Сүлбикар доктороор ахлуулсан ажлын хэсгийнхэнтэй бас санал солилцож тодорхой саналуудыг бол хэлж ажиллаж исэн. Баримт бичиг энэ өөрөө бодлогын баримт бичиг ерөнхий хөгжлийн чиг хандлагыг тодорхойлж байгаа. Үүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагаанд зарчим өөрөө удирдлага болгоод явна хаа гэж ингэж ойлгож байна. Баярлалаа. За ажлын хэсгийн шүд мөнх сайхан. За хоёр асуулт байна. За эхнийх нь болохоор таны хувьд бол одоо багш бас хажуугаар нь тагнуулын ерхий газрын, тамгын газрын захиргаа эрх зүйн хилцээний дараагаар бол бас нэлээд хугацаанд бол ажилласан. Энэ хилцэд бас ахлах ажилтан гээд нэлээд удаан ажилласан. Тэгээд энэ тагнуулын байгууллага бол нэлээд нэг босоо удирдлагатай гэж ойлгож байгаа. Бас даалгавар чиглэл өгдөг. Тэгэхээр ерөнхий биш яг тодорхой жишээн дээр та өөрийнхөө одоо удирдлагатай санал зөрж исэн юм тохиолдол одоо нэлээд ноцтой асуудал дээр санал зөрж исэн ийм тохиолдол гарч ирсэн үү? Гарч ирсэн бол ямар жишээ вэ? Тэрийг яаж шийдвэрлсэн бэ гэсэн ийм эхний асуулт байна. Тэгээд хоёр дахь асуултаа дараа нь асууя. За мөнхсайхан докторт баярлалаа. За цэрэг цагдаа тагнуулахаар ерөнхийдөө бол захирах захирагдах ёсны зарчмыг удирдлага болгодог. Гэхдээ Монгол улсад хууль ёсыг сахиулахаар хуулийн дагуу үүрэг хүлээн ажиллаж байгаа төрийн байгууллагын хувьд бол хууль ёс, хүний эрх эрхчлөлөг дээдлэх зарчим бол хангагдаж ажилладаг. Зүгээр яг шийдвэр гаргах үйл ажиллагааны явцад санал зөрж өгсөн тохиолдлууд бол гарч ирсэн. Би захиргааны ажил эрхлээд үндсэндээ 5 дахь жилдээ орж байна. За энэ хугацаанд бол бас хэд хэдэн даргатай хамтарч ажиллаж исэн. Хамгийн одоо юу гэдэг жишээ олгоод хэлээ гэвэл нөө захиргааны ерөнхий хууль шинээр хүчин төгөлдөр үйлчилж эхэлж ирсэнтэй холбоотой. Би энэ хуулийн үзэл санааг түгээх сургагч багшаар хуульчдын холбоонд ажиллаж исэн. Байгууллагадаа ирээд захиргааны ерөнхий хуулийн дагуу сонсох ажиллагаа явуулах ёстой, мэдэгдэх ёстой, дагалдах хяналтын хуудас хөтлөх ёстой гэдэг энэ талаар бол зөвлөмжийг хүний нөөцийн нэгжид хүргээд одоо энэ ажиллагааг хэрэгжүүлээд явхад одоо тодорхой хэмжээний зөрчилдөөн үүсчихсэн. Тэгээд хэн энэ асуудлыг тавьсан, яагаад ингэж мэдэгдчихв, шийдвэр одоо гарах ёстой байтал гарахаас нь өмнө мэдэгдчихлээ гэдэг юм асуудал бол бас тодорхой факт гарч ирсэн. Тэгээ хэн тэгсэн нар мандах тэгсэн. Би хэлдэггүй Монгол улсын хууль хэлж байгаа. Ерөнхийдөө бол
захиргааны аппаратур бол өөрөө дарга хэм байхаас үл хамааран хууль ёсыг сахиулах отчин газар байх ёстой гэдгийг үл чимэд багш өөрийнхөө үгэнд ишилсэн байдаг. Би бас тэр зарчмаар ажиллахыг хичээдэг. Тэр утгаараа хуульд ёсыг сахиулах чиглэлээр одоо зөвлөн чиглүүлэх, мэрэгжлийн дэмжлэг үзүүлэх үүргээ бол хэрэгжүүлж ажилладаг. Тэгээд тэн дээр бол сонсох ажиллагаа явдаг асуудал өнөөдөр манай байгууллагад хэвшил болсон. Тий. За тэнд баярлалаа. Хоёр дахь асуулт юу гэхээр яг нь миний хувьд бол нэг одоо бас тодорхой ийм Монголд гарч ирсэн жишээн дээр одоо нэр дэвшигчдийн саналыг сонсоод байгаа. Тэгээд нэлээд хэдэн жилийн өмнө бол өршөөлийн хууль батлагдсан. Тэгээд тэр төсөл дээр нь бол анх юу байсан гэхээр авилгын гэмт хэрэг үйлдсэн шүүхээр одоо гэм буруутай тогтоогдсон болон энэ шалгаж байгаа хүмүүсийг одоо өршөөх заалт өршөөлийн хувьд хамруулах заалт бол орцсон хэмжээс 2015 онд. Тэгээд тухайн үед бол одоо ерөнхийлөгчөөс хориг тавиад тэгээд 10 сард нь баха тэр хоригийг хилцэх хугацаанд тодорхойгүйс нэг гинт өглөө 9 цагийн үед үлээ шууд хуралдаанаар орно гэд хилцэх асуудлын жагсаалт орсон. За тэгэхэд бол Твиттерт нэг 4-5 залуучууд бол нөгөө авилгачдыг өрсөх заалт чи орцсон явж штэ. Одоо хэдүүлээ Сүхбаатарын талбай дээр очиж эсэргүүцлээ илэрхийлэх үгээд ингээд жиргсэн байгаа хгүй. За тэгээд жиргэн гут та энийг бас мэдж байгаа. Яасан бэхээр нөгөө залуучууд чинь ингээд тал талаас цуглаа очиж байгаа. За тэгээ очисон чинь цагдаа ирж байгаа. За та нар жагсаал цуглаан хийж гинэ. Засаг даргад мэдэгдсэн үү? Жагсаал цуглааг журмын хуулиар мэдэгдэх ёстой. Мэдэгдэхгүйгээр жагсаал цуглаан хийж болохгүй. Бас албатанд харах зохицуулалтаа гэсэн юм зүйл хэлсэн. Нөгөө залуучууд бол үгүй гэсэн. За тэгээ хин энийг санаачилсан гэдгсэн чинь нэг одоо залуу бол би гээд. За тэгээд тэр цагдаа бол тэр мөн бат гээд хуульч тийм залууг одоо аваад цагдаагийн хэсэг дээр очисон. За тэгээд тэр дайруу шүүхэж шилжүүл шүүхч төгсөн. Шүүхч бол одоо мэдэгдээгүй жагсаал цуглаан хийсэн байна гэд тэгээд торгосон байгаа юм. Тухайн үеийнхээ одоо жагсаал цуглаан их журмынхаа хуулиар. За энэ дээр бол та бас энэ чиглэлээр ажил судалдаг хүний хувьд яг энэ кейс дээр одоо ямар дүгнэлт өгөх вэ? Энэ өөрөө одоо жагсаал цуглаан хийх хууль те ер нь манай үндсэн хууль цаашлаад иргэний болон улс төрийн тухай олон улсын пактын тэр жагсаал цуглаан хийх эрхийг одоо энэ тохиолдолд зөрчсөн үү? Цагдаа зөрчсөн үү? Тэр шүүхийн шийдвэр ер нь үнэлэлтэд хүний эрхийн талаас үнэлэлтэд гарсан уу? Тэгээд энэ дээр та юугаа өөрийнхөө дүгнэлт үнэлэлээ хэлнэ үү? Ийм асуулт байна. За баярлалаа. Таны асуултан дээр яг зөвхөн нэгэнд өршөөлийн хууль яригдсан учраас би бас энэ чиглэлээр нэг судалгааны ажил оюутнаар хийлгээд судалж ирсний хувьд байр суурь илэрхийлчихье гэж бодож байна. Өршөөлийн хууль бол хөндлөг ёсны зарчмын дагуу байх ёстой асуудал. Гэхдээ энэ дээр өршөөл үзүүлэх нь улсын хурлын бүрэн эрхийн асуудал байгаад байдаг. Хэрэг хян шийдвэрлэж ял оногдуулах нь шүүх эрх мэдлийн бүрэн эрхийн асуудал байдаг. Магадгүй эрх мэдэл хуваарлах онолын дагуу хяналт тэнцлийн зарчмын хүрээнд аваад үзэх юм бол өршөөлийн хууль гаргах замаар шүүх эрх мэдлээс ногдуулсан ялыг хугацааны өмнө хүчингүй болгох асуудал бол хяналт тэнцлийн зарчмыг зарим тохиолдолд алдагдуулах эрсдэл үүсгэж байна гэж бол би бас тэр судалгааны ажлаар гаргаж ирж байсан. Энэ асуудал дээр бол бид нар бас их мэдрэмжтэй хандах шаардлага байна гэж харж байгаа. За яг тэр нөгөө жагсаал цуглаан хийх эрхийн тухай асуудал иргэний олон улс төр эрх зөрчсөн үү гэдэг асуудал дээр жагсаал цуглаан хийх журмын тухай хууль дээр зөвшөөрлгүйгээр жагсаал цуглаан хийсэн тохиолдолд түүнийг албатанд харахаар журамлагдсан. Цагдаагийн байгууллагын алба хаагчийн хувьд бол би хууль зөрчөөгөө гэж үзэж байгаа. Нэгэнт хуулийн заасны дагуу тэр хүн талсан сэргийлэх гэдэг юм урьсан сэргийлэх арга хэмжээг авч хэрэгжүүлсэн ингэж үзэж байна. Яг хүний эрхийн зарчмынхаа үүднээс аваад үзэх юм бол нийтийн амгалан тайван байдлыг алдагдуулаагүй тохиолдолд үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөөг хангах боломжийг нь хууль зүйн хувьд бол бас нэмэгдүүлэх шаардлага байна гэж харж байна. Ер нь нөгөө зүгээр тодруулсан уучлаарай. Ер нь жагсаал цуглаан эрхийг хязгаарлаж байгаа хязгаарлалт дээр иргэний болон улс төрийн тухай олон улсын пактаар ямар шаардлага тавьдаг вэ? Тэр шаардлагыг яг ямар шаардлагууд тавьдаг вэ? Саяын тохиолдолд хангагдсан уу гэдэг дээр одоо та нөгөө хуулийн журмын жагсаал цуглаан журмын хуулийн дагуу бол явсан. Тэгэхээр хуулийн тэр зохицуулалт маань яг саяын тохиолдолд дээр хангагдсан уу гэсэн юм. Иргэний одоо
улс төрийн эрхийн тухай олон улсын пактер тавьж байгаа нээлттэй нөгөө уриалж байгаа уриалгахтай бол зөрчилдсөн ийм дүр зураг бол харагдаж байгаа. Хязгаарлалтыг нэмэгдүүлсэн гэж тийм. Тэгэхээр ер нь бол төр бол өөрөө хүний эрхийг хуулийн дагуу хязгаарлах эрхтэй субъект гэдэг утгаараа тэр хязгаарлалтыг хэтрүүлснээсээ юм уу хүний эрхийг зөрчигч итгээд болж хувирчаад байдаг. Энэ тохиолдолд бол тэр хязгаарлалтыг бид нар аль болох нөгөө байж болох хамгийн бага хэмжээнд нь дээрэс нь зүй ёсны зохистой төвшөнд нь байлгах тал дээр бол хүний эрхийг хамгаалах субъектууд бол бас санал санаачлаг гаргаж энэ дээр шаардлага тавьж ажиллах шаардлагатай гэж харж байна. Санж мэт хожлын гэсэн гэж. Над нэг хоёр асуулт байна. Нэгдүгээрт нь юу гэхтэй зэрэг бол хэрвээ та хүний эрхийн үндэсний комиссд одоо ажиллахаар болох юм бол хүний эрх судалж байгаа олон жил судалсан хүний хувьд бол би нэг тийм л юмыг хэрэгжүүлчих юмсан гэж зорж байгаа одоо тийм зорилго бол юу байх вэ нэгдүгээрт. Хоёрдугаарт нь юу гэхтэй зэрэг та бол одоо Монгол улс дахь хүний эрх түүнийг хангах эрх зүйн механизмыг боловсронгуй болгох зарим асуудал сэдвэр бол докторийн зэрэг хамгаалсан юм байна л да. Тэгээд та энэ нөгөө докторийнхоо судалгааны ажилд дэвшүүлэн тавьсан гаргаж ирсэн энэ асуудлуудаас чинь одоо хэрэгжээгүй үлдсэн байгаа асуудлууд юу байна? Энийг одоо хэрэгжүүлчих тийм болцоо байна уугүй юу? Та энэ хоёр асуудлыг хариулж өгөөч. За, эрхэм гишүүнд баярлалаа. За, хүний эрхийн комиссийн гишүүн болвол хэрэгжүүлэх зорилго зүгээр ер нь бол яг судлаачийн хувьд бол би нэг энэ хүний эрхийг хамгаалах чиглэлд нэг анхааруул зохих нэг хэдэн зүйл байна гэж ингэж харж байгаа. Ер нь хүний эрхийн үндэсний байгууллагуудын үйл ажиллагааны зарчмыг тунхагласан Парисын тунхаглалын дагуу хүний эрхийн комисс бол тодорхой үүрэг хүлээн ажилдаг. Үүнийхээ дагуу одоогийн комисс бол 20 жилийн хугацаанд бас Монгол улс дахь хүний эрхийг хангах, хөхүүлэн дэмжих, хамгаалах чиглэлээр үр дүнтэй тодорхой арга хэмжээ авч хэрэгжүүлсэнийг бол 20 жилийн түүх харуулж байгаа. Гэхдээ өнөөдөр бас энэ чиглэлээр судалгааны ажил хийж явдаг судлаачийн хувьд бол бас нэг анхаарал татах зарим асуудал байна гэж ингэж харж байгаа. За хүний эрхийн асуудал маань өөрөө төр хувь хүн хоёрын хоорондын асуудал байдаг. Хүний эрхийг одоо хангах, хамгаалах, нөгөөх нь өөрийнхөө эрхийг хамгаалуулах гэсэн нэг юм ашиг сонирхол хэрэгцээ шаардлага дээр үндэслэж гардаг. Энэтэй холбоотойгоор хүний эрхийг зөрчих субъект нь бол төр болж хувирдаг. Тэгэхээр нэгдүгээрт нь хүн өөрийнхөө эрхийг хамгаалах ёстой, хоёрдугаарт нь төр хүний эрхийг хамгаалах ёстой гэсэн хоёр зарчим л эндээс гарч ирж байгаа. Тэгэхээр хүн өөрийнхөө эрхийг хамгаалахын тулд яах ёстой юм бэ гэхээр хүн өөрөө хөгжих ёстой юм байна. Хувь хүний хөгжлийг дэмжих чиглэлээр нэлээд санал санаачлагтай ажиллах шаардлага байна гэж харж байгаа. Тухайлх юм бол эрхээ мэдэх хэрэгтэй байна. Эрхээ зөрчигснөөч мэддэггүй явдаг иргэд Монгол улсад цөөнгүй байна. Дээрээс нь мэдхээс гадна эрхээ эдлэх чадвартай тэрний эдлэхэд шаарддаг баталгааг төр түүний байгууллага албан тушаалтнаас шаардах чадвартай байх ёстой болж байна. Гуравдугаар зөрчигдсөн эрхээ хамгаалуулах механизмыг бүрдүүлэх шаардлагатай байна гэж. За дээрээс нь хүний эрхийг одоо хөгжүүлэхийн тулд бол хүнийг өөрийг нь хөгжүүлэхийн тулд хүний эрхийн чиглэлийн сургалт судалгааны ажлыг нэлээд одоо эрчимжүүлэх, зөвлөн туслах үйл ажиллагааг явуулах шаардлагатай гэж ингэж харж байна. Нөгөө талдаа хүний эрхийг зөрчдөг, хязгаарладаг тэр нөгөө төр гэдэг этгээдийг өөрийг нь хуулийн хүрээнд ажилдаг болгохын тулд төр түүний байгууллага албан тушаалтны үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх ёстой гэж. Хүний эрхийн зарчим байдаг, хариуцлагатай байх. Тэгэхээр бид бол зөрчсөний төлөө хариуцлага хүлээх асуудлыг өнөөдөр практик дээр маш ихээр нэхэж явж байгаа. Эсвэргээр зөрчихгүй байх хариуцлагын асуудлыг өөрөөр хэлбэл урьдчилан сэргийлэх асуудлыг бол хөндөж гаргаж ирэх ёстой. Тийм учраас төр түүний байгууллага албан тушаалтанд чиглэсэн хүний эрхийн сургалт судалгаа хяналт шалгалтын үйл ажиллагаа түүний үр нөлөөг нэмэгдүүлэх чиглэлээр ажиллах нь зүйтэй. За тэр дундаа төрийн албанд орж ажиллаж байгаа иргэдээс авдаг төрийн албан хаагчийн сонгон шалгаруулалтын агуулгад хүний эрхийн хандлага, хүний эрхийн мэдрэмж гэдэг юм уу тэрийг нь тодорхойлоход чиглэгдсэн асуулга байд юм уу, ярилцлага байд юм уу, одоо ямар нэгэн сорил байд юм уу тусгуулах чиглэлээр бас санаачлаг гарган ажиллах нь зүйтэй. Эцсийн эцэст хүний эрхийн зөрчлийн субъектүүд төр түүний байгууллага албан тушаалтан байгаад байгаа учраас бид нар энэ рүү анхаарах ёстой гэж харж байна. За дараагийн нэг нь болоод ирэхээр хүний эрхийн үндэсний комиссийн үйл ажиллагааны үндсэн зарчмын нэг бол хүний эрхийг хүртээмжтэй байлгах асуудал. Комиссийн өнгөрсөн 5 жилийн стратегиас харах юм бол тодорхой зорилттой бүлэглүү буюу нөгөө эмзэг бүлэг гэж яриад байгаа. Ийм бүлэг рүү чиглэсэн үйл ажиллагаа нэлээд явуулсан. Энийг бол би үгүйсгээгүй. Гэхдээ эргээд
хүний эрхийн түгээмэл тунхлаар тогтоосон нийтлэг хэм хэмжээ зарчмыг хүн бүрт тэгшээр илрүүлэх тэр боломжийг бодит байдал болгохын төлөө бас ажиллах асуудал чухлаар гарч ирж байна гэж ингэж харж байгаа. Хоёрдугаар асуултын хувьд за би судалгааны ажлаараа нэлээд онлын шинжтэй хүний эрхийн үндсэн хууль дахь төрийн эрх мэдэл хуваарлах онлын зарчим, үндсэн хуульд ёсны зарчим, эрх зүйт ёсны зарчим, rule of law гэж ярьдаг те. Энэ онлын шинжтэй зарчмууд дээр үндэслээд судалгааныхаа ажлын үр дүнгээр тодорхой саналуудыг дэвшүүлсэн. За энэ хэрэгжээд явж яах гэсэн тэгээ хэрэгцснээс нь эхлээд ярьчих гэж бодлоо. За нэгдүгээрт нь одоо үндсэн хуулийн уг эрхийг За 1 минут дахиад за нэмээд хариулж. үндсэн хуулийн уг эрхийг сэргээх ёстой. Өөрөөр хэлэх юм бол эрх мэдэл хуваарлах онлын дагуу хууль тогтоох гүйцэтгэх шүүх эрх мэдлүүд хараат тус бие даасан байх ёстой гэдэг шаардлагыг хангахын тулд Улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн хавсран эрхэлдэг асуудлыг хязгаартай болгох ёстой. Энийг санал болгож дэвшүүлжсэн. Энэ маань сая үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр ороод ирсэнд бас баяртай байна. За дараагийн нэг асуудал захиргааны байгууллагын үйл ажиллагаа захиргааны ерөнхий хууль, захиргааны хэргийн шүүхийн хяналтаас зарим байгууллагууд бол гадуур яваад исэн зохицуул тухайн үед бол байсан. Энэ өөрөө төр хариуцлагаас мултрах нөхцөлийг бий болгож байна. Тэгэхээр энийг бол нөгөө хариуцлагын механизмын дагуу оруулах ёстой гэж санал дэвшүүлжсэн. Энэ захиргааны ерөнхий хуулиар орсон. За хэрэгжээгүй асуудал гэдэг дээр өглөө агаар эрдэнэ гишүүний ярьжсэн асуудал бас би судалгааны ажлаар дэвшүүлж оруулсан. Тэр юу вэ гэдэг ихээр олон улсын гэрээгээр тунхагласан хүний эрхийн хэм хэмжээ зарчмуудыг шүүхээс шууд хэрэглэх боломжийг Монгол улсад бүрдүүлэх ёстой гэдэг саналыг бол дэвшүүлж оруулж ирсэн. Яагад гэвэл хүний эрхийн асуудал бол дан ганц Монгол улсын биш, энэ өөрөө дэлхийн шинжтэй даяаршлын асуудал учраас үндсэн хуулийн 10 дугаар зүйл заасны дагуу гэрээний үүргээ биелүүлэх хүрээнд үнийг хэрэглэх ёстой гэдэг санал дэвшүүлсэн. Энэ одоо хэрэгжүүлэхэд бол бас бид нар санаачлаг гаргаж ажиллах шаардлагатай байна. За дараагийн нэг асуудал нь болоод ирэхээр үндсэн хууль тодорхойлсон үндсэн эрх зөрчигдсөн тухайн асуудлыг үндсэн хуулийн цэц өөрөө хянан шийдвэрлэх механизмыг бас бүрдүүлэх ёстой гэдэг санал дэвшүүлсэн. Энэ өөрөө бас Монгол улсад хэрэгжих боломжтой хуульд өөрчлөлт оруулах замаар энэ бол бас одоо цаг хугацаагаа хүлээгээд байж байгаа судалгааны ажлаа гэж мэдэж байна. За Баттуул цахимаар оролцож байгаа асуулт ирүүлсэн байна. Хууль сахиулахын их сургууль, тагнуулын байгууллага зэрэг хүчний байгууллагад багагүй хугацаанд ажилласан туршлагатай байна. Эдгээр байгууллагад ажиллах хугацаанд ажлын байранд дах бэлгийн дарамт ажиглагдж байсан уу? Тодорхой жишээн дээр хэлэх боломжтой юу гэсэн. За баярлалаа. Ажлын байранд дах бэлгийн дарамт зүгээр миний ажиллаж исэн байгууллагуудад бол би нэх гарч байгаагүй байх л гэж бодож байна. Энэ чиглэлээр гомдол гэдэг юм уу, чирэгдэл, гомдол, өргөдөл, гомдол одоо миний хариуцажсэн нэгжээр дамжиж бол ингэж явж байгаагүй. Байгууллагууд маань гендрийн хуулийн дагуу үйл ажиллагааныхаа дотоод журамд бол энэ ажлын байранд дах бэлгийн дарамтаас урьсан сэргийлэх чиглэлээр эсвэл энэ чиглэлээр төрийн албаны хууль тогтоосон ёс зүйн хэм хэмжээг зөрчихгүй байх талаар үүрэг болгоцсон хэм хэмжээг бол тусгайд ажиллаж байгаа. Алтан туяа асуултаас бай. За асуултаас хүрээ. За намайг сонсч байна уу те? Сонсч байна. За тийм. Тэгэхээр өөрөгч нь бол цагдаагийн ерөнхий газарт байгаа сургалтын албаны хариуцаад энэ чиглэлээр нэлээд нааштай алхмууд хийжсэнийг бол мэдх юм байна. Дараа нь бол тагнуулын байгууллагууд дээр бас ажиллаж исэн гэж сонслоо. Тэгэхээр манай дээр гарсан одоо юу гэдгийг зэргийн аллагатай холбоотой эрх содном дарж гэдэг юм уу чимгээр нарыг эрүүдэн шүүсэн хэрэгүүд одоо бас яг тагнуулын байгууллагын ажилтнууд гүйцэтгсэн гэдэг одоо ийм зүйлтэй явж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь өөрийн чинь ажиллаж байгаа салбар дээр ингээд эрүүдэн шүүхтэй холбоотой асуудлууд үүссэн байна гэхээр өмнөх ажиллаж байсан туршлага дээр үндэслээд энэ байгууллагт ажиллаж байгаа хүмүүс одоо тагнуулын одоо тагнуулын одоо юу гэх актив цолцож байгаа залуучууд ч гэдэг юм эрүүдэн шүүхийн чиглэлээр сургалт явуулах ч гэдэг юм өөрийн зүгээс санаачилсан яг хүний эрхийн чиглэлээр ажиллаж байгаа салбартаа санаачилсан яг ямар амжилтууд бас байна вэ? Түүнээсээ хуваалцсан уу? Эсвэл бас нэг дээр нэмж асуухт нь бол мэдээж хүчний юм шатчилсан байгууллагт ажиллаж байгаа тохиолдолд одоо юу гэдгийг миний ажил үүрэгт хамаардгүй би захиргааны аль пэйж ажил хариуцж байгаа учраас сургалт энэ төрийг хариуцаагүй учраас би оролцдоггүй гэсэн тийм бас зүйл байгаа юу? За баярлалаа.
Эрүүдэн шүүх асуудал одоо тодорхой кейс дээр асууж байна. Эрүүдэн шүүсэн тухайн асуудал тодорхой кейсийг ил болгоод нийгэмд бол энэ талаар хэрэгэн тодорхой хэсэг нь шийдвэрлэгдсэн, зарим хэсэг нь одоо процессын шатандаа явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол эрүүдэн шүүсэн шүүгээгүй гэдэг асуудал дээр бол миний хувьд бол хариулт өгөх боломжгүй байна. Эрүүгийн иргэн шийдвэрлэх тухай хууль заасны дагуу прокурорын байгууллагын зөвшөөрлөөр хэргийн талаар мэдээлэл өгөх үүрэг хүлээдэг. Тийм учраас ер нь бол яг зөвхөн эрүүдэн шүүх асуудал амьдрал дээр практик дээр байна гэдэг асуудлыг бол за ер нь баг худалчуунд амтай болгон ярьж байгаа. Жил болгоны хүний эрхийн үндэсний комиссийн тайлан жишээ баримттайгаа дурддагдж байгаа. За яагаад байгаад байна гэдэг асуудлыг бид нэр харах хэрэгтэй. Тэрний сэргийлэх хэрэгтэй болчих. Эрүүдэн шүүхээс урьдчилан сэргийлэх чиглэлээр яг би зөвхөн сургалт судалгааны ажил эрхэлдэг хүний хувьд бол цагдаагийн актанд байхдаа хүний эрхийн сургалтын хөтөлбөр боловсруулж исэн. Үндэсний тагнуулын актанд байхдаа үндэсний аюулгүй байдал ба хүний эрх гэдэг сургалтын хөтөлбөр боловсруулж исэн. Энэ хүрээндээ бол эрүүдэн шүүхээс урьдчилан сэргийлэхэд чиглэгдсэн тодорхой одоо модулыг бол оруулж энэ чиглэлийн сургалтуудыг бол явуулж ажиллаж байсан. Сургалтыг бол явуулж ажиллаж ирсэн. Дараагийнх нь юу гэлээ? Нэгэнт нөгөө түрүүн өөрөө урьдчилан сэргийлэх чиглэлээр бас илүү өвтгөлгүй ажиллах хэрэгтэй байгаа гэсэн юм чинь нэгэнт одоо юу гэм тагнуулын байгууллагын ажилтнууд ч юм уу эрүүдэн шүүхтэй холбогдлоо гэд оролцоход бас энэ асуудлаар асуудал тавиад өөрийгөө заавалчгүй захиргааны байгууллагт ажиллаж байгаа гэдгээр биш эргээд бас твшил гаргах чиглэлээр санаачлага өрнүүлж ирсэн үү? Ер нь бол яг энэ чиглэлээр бол судлаачийн хувьд бол байр сууриа илэрхийлж ажиллаж исэн, зөвлөн туслах үйлчилгээ бол үзүүлж гисэн, тодорхой асуудлаар эргэцсэн хүрээнд төр засгийн бодлого шийдвэрийн хүрээнд лавлгаа боловсруулж өгөх зөвлөмж өргүүлэгч гэдэг юм уу, ийм чиг үүр гэдэг бол хэрэгжүүлж ажиллаж ирсэн. Ганбаатар ажлын хэсэг. Хоёр асуулт асуучих. Та энэ захиргааны хэлцийн дарга юм ба штэ тийм ээ. Та инженеэр байгаа мó цэргийн цолтой байдаг юм уу? Цэргийн цолтой. Ямар цолтой? Дэд турандаа. За хоёрдугаарт энэ Монгол улсын хүний эрхийн хөгжлийн чиг хандлагын цаашдын ирээдүйн чиг хандлагыг та хэрхэн яаж дүгнэж гэнэ үү? Хэрхэн яаж харж гэнэ үү? Өнөөдрийн нөхцөл байдлаар та хувийнхөө хувьд та юу гэж дүгнэж байдгүй? За хоёрдугаарт нь бол одоо хүний эрхийн комиссийн тухай хууль цаа шинжилэн батлагдлаа. Энэ шинжилэн батлагдсанараа бол одоо ажиллах тийм эрхцэн орчин хэр зэрэг бүрдлээ гэж та дүгнэж байна уу? За баярлалаа Ганбаатар өмгөөлөгчд. За хүний эрхийн ирээдүйн чиг хандлага гэдэг бол хүний эрхийг дээдэлсэн гэж нэрлэгддэг өндөр хөгжил бүхий орнуудын төвшөнд хүрэх хэмжээнд Монгол улс явна гэж итгэл төгс бас харж байгаа. Нөгөө авдаг өгдөг нь ч юу вэ? Ардын цэцэг гэж ч юу байлаа гэж канон дээр гардаг шиг хүний эрхч гэж юу байд юм бэ гэдгээ мэдэхгүй төвшөнд бол Монголын ард иргэд бол явж ирсэн үе байдаг. Тэр үетэй харьцуулахад анхны үндсэн хуулийг баталснаас хойш өнөөдрийг хүртэл хугацаанд бол монголчуудын маань эрхийн талаарх мэдлэг бол харьцангуй өндөр төвшөнд хүрж байгаа. Гэхдээ зөвхөн энэ дээр нэг доголдолтой асуудлууд байгаад байдаг. Жишээлбэл гэмт хэрэг эрх зүйн бусад зөрчлийг хүний эрхийн зөрчилтэй хольж ойлгодог асуудал өнөөдрийн нийгэмд байсаар л байна. Тэгэхээр хүний эрхийн зөрчил гэдээ яриад ирэхээр гэмт хэргийн асуудал яриад явж байдаг тийм ээ. Тэгэхээр энэ зөрчлийн субъект бол төр байдаг юм аа. Тийм учраас төр өөрөө хариуцлагатай байх ёстой гэдэг тал руугаа төрийн албаныг өөрийг нь чадварчуулах, хариуцлагажуулах чиглэл рүү бид бас анхаарч ажиллах ёстой гэдэг талаас нь чиг хандлага маань өөрөө явах байхаа гэж харж байна. За хүний эрхийн үндэсний комиссийн тухай хууль шинжилэн батлагдсан явдалд хүний эрхийг хамгаалах чиглэлээр сургалт судалгаа хийж явдаг хүний хувьд бол сэтгэл хангалуун байгаа. Урд байсан хуультай харьцуулахад энэ маань хүний эрхийн комиссийн үйл ажиллагааны үр дүнг бодит байдал дээр хэрэгжих тэр одоо юу гэдэг тулах цэгийг бол тодорхойлж өгсөн тухайлбал тэр хариуцлагын тухай асуудлыг оруулж ирсэн, гомдол хяналт шийдвэрлэх процесстэй холбоотой зарим зохицуултуудыг нэмж өгсөн. Дээрэс нь комиссийн одоо төсөв гэдэг юм уу хараат тусаар ажиллах нөхцөлийг бүрдүүлж өгсөн, чиг үүргийг нь тодорхойгоор хуульчилж өгсөн гэд энэ маань урдны хуультай харьцуулахад бол харьцангуй одоо дээшлсэн байна. Магадгүй цаашдаа бол энэ өөрөө тэр Филиппин улс шиг, Швед улс шиг тийм ээ төрөлцсөн хүний эрхийн комисстай байх, эсвэл шаталсан комисстай байх ч гэдэг юм уу тэр өндөр хөгжилтэй орнуудын төвшөнд хүрэх хэмжээнд бол бас очиж Швед, Австралийн улсуудад байгаад байгаа ш төрөлцсөн тийм. Энэ хэмжээнд бол бас очих үе бол Монгол улсад ирэх байхаа гэж ингэж харж байна.
ажлын хэсэг юм уу? Хүсэх. Тэгэхээр өөр хүн байхгүй бол бас цаг дуусах учраас өөр хүн байхгүй манахнаас. За тэгэхээр энэ нөгөө тагнуулын байгууллага гэлдэхэд нөгөө жирийн иргэн бидний толгойд бол нөгөө нууцаар тагж чагнадаг гэсэн нэг тийм юм ингээд шууд буучдаг. Гүйцэтгэх ажил гээд. За миний асуулт бол яг нөгөө мэдээлэл цуглуулах аюулгүй байдалтай холбоотой тэр чиг үүргээрээ тагж чагнах гэх юм уу тийм ажиллагааны тухай бол асуухгүй. Тагнуулын байгууллагад бол эрүүгийн процессын хуулиар бол тодорхой хэрэгүүдийг мөрдөн шалгах юм чиг үүрэг өгсөн байна. За бас цагдаач хийж байгаа л да. Тэгэхээр өмнө баггүйсэн одоо шинэ эрүүгийн хэрэгхэн шийдвэрлэх хуулиар бол нууцаар шалгах ажиллагаа гэдэг байгаа шүү дээ. Одоо жишээлбэл мэдээллийн технологийн энэ тогтолцоо тий ийшээ хяналт тавих, хүний утас чагнах, янз бүрийн чагнах төхөөрөмж тавих тий. Тэгэхээр энэ талын зохицуулалт бас яг энэ тагнуулын байгууллагад ажилдаг бас ингээ хүний эрх үндэслэлийн чиглэлээр судалгаа хийдэг хүний хувьд манад ер нь энэ хүнийг нууцаар тагн чагнах ажиллагаа ялангуяа гэмт хэрэг илрүүлэхтэй холбоотой хийдэг энэ ажиллагааны эрх зүйн зохицуулалт ямар байна вэ? Яагаад тэгэхээр одоо ер нь мэрэгжлийн төвшөнд л хийсэн үү гэж харахаар ингээ бичлэгүүд ингээл байнга гарч иж идэг. Тэрийг одоо хаанаас хэн гаргасан, тэрийг шалгаж хариуцлага тооцож байгаа ч юм сонсогддгоо. Тэгэл тэр нь ингээд сенсац болол ингээд тэгээ заримдаа бүр ингээд сонгуул Монголын өмнө эсвэл ингээд том шийдвэр гарахын өмнө ч ингээд бичлэг гардаг ч юм уу те. Тэгээ энэ бол бас нэг одоо одоогийн эрх зүйн зохицуулалт ямар байна вэ гэдэг дээр та одоо ямар дүгнэлт хэлэх вэ? Хүний эрх талаасаа шүү дээ тий. За баярлалаа. За асуултанд хариулахын өмнө яг зөвхөн би тагнуулын байгууллагад ажиллаж байгаагийн хувьд бол энэ байгууллагын хүний эрхтэй холбогдох үндсэн чиг үүргийн асуудлыг бол хариулъя гэж бодож байна. Тагнуулын байгууллагын гол чиг үүрэг бол үндэсний аюулгүй байдлыг хангах үйл ажиллагаа байдаг. Тэгэхээр үндэсний аюулгүй байдлыг хангах үйл ажиллагааны цөм нь бол үндсэн хуульт байгууллагыг хамгаалах. Тэгээ үндсэн хуульт байгууллагын аюулгүй байдлыг хангана гэдэг ихээр тэрний үндэс нь өөрөө хүний эрх чөлөөний асуудал байж байгаа. Тийм учраас энэ байгууллага бол нууцаар тагн чагнах биш Монгол Улсын аюулгүй байдлыг хангах цаашлаад үндсэн хуульт байгуулалт түүний цөм болсон хүний эрхийг хангахын төлөө одоо үүрэг хүлээн ажилдаг юм байгууллага. Тэгэхээр тагнуулын байгууллагын үйл ажиллагаанд хамааралтай хувь тогтоомж төрийн бодлого шийдвэрийн хэрэгжилтийг хангуулах тэгээ хүний эрхийг зарчмыг одоо мөрдүүлэх хүрээнд бол зөвлөн тусалж ажилладаг гэдгээ бол 10 шалын чигүүргийн хүрээнд түрүү хэлсэн. Яг тэр нууц мөрдөн шалгах ажиллагаа гэдэг ерэн сурвалжлах үйл ажиллагаа гэдэг байгаа тийм. Энэ үйл ажиллагаа бол өөрөө тусдаа журамтай хяналтын прокуророос өгөгдсөн зөвшөөрлийн хүрээнд бол явагдаж байгаа. Сошиал тавигддаг одоо элдв бичлэгүүдийн тухай асуудал бол одоо энэ хэрэглэж байгаа техник хэрэгсэл нь зарим төрлийн техник хэрэгслүүд нь бол одоо юу яадаг? Чөлөөтэй орж ирэх боломж хууль зүйн хувьд бол нээлттэй байгаад байгаа. Энэтэй холбоотойгоор одоо яг үнэхээр нууцаар тагн чагнасан бичлэг юм уу эсвэл иргэд өөрснөө хийцэн бичлэг юм уу гэдгийг одоо ялган тогтоох үйл ажиллагаа хийлгэх шаардлага гардаг. Энэ бол гэхдээ прокуророос өгөгдсөн даалгавар зөвшөөрлийн хүрээнд бол хийгдэж явж байгаа. Босцсон уу те? Үлзий сайхан гэдэг оролцогч асуулт асууя гэсэн байна. За, сайн байна уу? Сонсогч байна уу? Сонсогч байна. За, таны энэ ажлын туршлагыг ингээ харахад бол ихэнхэд нь бол ихтэй сургууль багшилсан байна. Тэгээд багш хүний хувьд, судлаач хүний хувьд ялангуяа хүний эрхийн чиглэлээр судалгааны ажил бичиж докторийн зэрэг хамгаалсан хүний хувьд хүний эрхийн боловсролын талаар байр сууриа илэрхийлнэ үү? Ер нь бол манай боловсролын бүх шатны боловсролын тогтолцоон дээр нэг яг авцалтахгүй байгаа зүйл байгаа л да. Сургуулийн өмнөх одоо бага боловсрол, дунд, ахлах боловсрол дээр бол хүний эрхийн тухай хичээл зааж байгаа багш нарын одоо яг багш нарыг чадахжуулах нөхцөл байдал бол хамгийн нэн төрөний чухал зүйл юм болоо гэж би бол хардаг. Тэгэхээр энэ хүний эрхийн комиссийн гишүүн болох нөхцөл үүсэх юм бол энэ хүний эрхийн одоо тийм ээ боловсролын талаар ямар ажил хийх вэ? Боловсролыг дээшлүүлэх ялангуяа ирээдүйн одоо хүний эрхийн талаарх мэдлэгтэй иргэдийг бүтээхэд та ямар оролцоотой ажиллах вэ? За баярлалаа. Хүний эрхийн боловсролын чиглэлээр нэгдсэн үндэсний байгууллагаас
үе шаттай хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж ажилласан байгаа. Энэ хүрээнд бол нөгөө эхлээд суурь боловсролыг эзэмшүүлэхэд хүний эрхийн боловсрол олох дараагийн үе шат нь ихтэй сургууль руу тэрний дараагийнх нь хэвлэл мэдээлэл олон нийтийн одоо хүний эрхийн мэдлэг чадварыг дээшлэх чиглэлээр гэдэг ингээ үе шаттай хөтөлбөр хэрэгжээд ажилласан. Энэний хэрэгжлийг хангах хүрээд манайх одоо боловсролын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага болоод хүний эрхийн үндэсний комисс бол бас санал санаачлаг гаргаж ажиллаж ирсний нэг нь бол хүний эрх хичээлийн хөтөлбөрийн стандартыг тогтоох. Тэгээд энэ хүний эрх хичээлийн агуулгыг бусад хичээлтэй уялдуулах гэдэг ингээд арга хэмжээ зохион байгуулж ирснийг би санаж байна. Өөрөө тэр арга хэмжээнд оролцоод бас ингээд ихтэй сургуулиудын хичээлийн хөтөлбөрийг нийцүүлэх, ижил төстэй байдлыг хангах, зайлшгүй байх ёстой агуулгыг тусгах гэдэг юм уу тийм энэ чиглэлээр бас хилцүүлэг семинар энэ төрөд оролцож явсан. Хүний эрхийн боловсролын тухай асуудал бол манайд яг хэрэгжиж байгаа боловч уялдаа холбоо гэдэг юм жоохон сул харагдаад байгаа. Зүгээр энийг би өөрийнхөө яг практик дээрээс мэдэрсэн. Тухайлбал намайг одоо хууль зохиолын их сургууль нэртэй тэнд багшилж явах үед анхан шатны дамжаа буюу нөгөө ахлагч бэлддэг сургалт 1 жилийн сургалт яваад тэрийг төгссөн хүүхэд дээд сургуульд нь орж ирээд ахад 4 жил сураад бакалаврын боловсрол эзэмшээд гардаг ийм тогтолцоо байсан. Тэгэхээр энд бол ахлагчийн сургуульд нөхдүүдэд хүний эрх гэж хичээл орччихлээ. Тэгээд бакалаврт ороод ирэхээр би хүний эрх орох гээд орсон чинь таны хичээлийг үдцсэн багшаа гэдэг аахгүй юу. За юу үдсэн бэ гэдээ ирэхээр хүний эрх гэдэг чинь ерөөсөө эрхчлөлтөд тэгш байдал гэдэг. Ингээд нөгөө асуудлын үндсийн мөн чанарыг гүйцэд ойлгоогүй байдаг тэр хүн. Тэнгүүтээ үдцсэн гэдэг ийм нөгөө доголдолтой гэдэг юм өрөөсгөл ойлголт авчхаараа тэр л хандлага тэр чигээрээ тогтцох гээд байна. За би та нарт арай өөр юм ярина. Суурь зарчмаас нь яриа хэдүүлээ. Уялдааг нь хангах нь энэ механизм нь энэ тогтолцоо нь энэ гэдэг ирэхээр за өөр юм байсан юм байна гэж. Тэгэхээр ерөөсөө ингээд юу гэдэг боловсролын тогтолцоо хоорондын уялдаа түүнийг хангах асуудал өөрөө сул байгаад байгаа учраас одоо 5 настайдаа хүний эрхгээ сонсцсон хүн бол би хүний эрхийг мэднэ л гэж ярих гэдэг. Тэгэхээр хүний эрх гэж ярихаасаа илүүтэйгээр өөрийгөө хамгаалах боломж, өөрийгөө мэдрэх орон зай гэдэг ийм агуулгаар нь өөрөөр хэлбэл хүн өөрийнхөө үндсэнийг мэдэрсэн үеэс л тэр эрхийн талаарх боловсрол өөрт нь төлөвшөж байна гэж ингэж харах боломжтой гэж би өөрөө хувьдаа боддгийг. Тэгээ ер нь өөрийн орон зайгаа хадгалдаг, өөрийнхөө төлөө үг хэлцдэг хүнийг энэ хүн олон юм яриад байдیں۔ Ингээд хүмүүс бас тэр болгоо эрхийг нь зөрчөөд байдгүй талтай. Тэгэхээр ямар ч байсан хүн өөрийгөө хамгаалах тэр чадварыг эзэмшүүлэх асуудлыг бид нэр ёстой сургуулийн өмнөх насны боловсролоос нь эхлээд одоо уялдаатайгаар хөгжүүлэх ёстой байна гэж. Яг хөө зөвхөн хөтөлбөр шинжилгээ хийсэн хүний эрхийн үндэсний комиссийн тайлан дээр би байж исэн санаж байна. Жишээлбэл өөрийгөө илэрхийлэх чадварыг одоо сургуулийн өмнөх наснд эзэмшүүлж байна. Дараа нь энийгээ илэрхийлэхдээ хууль зүйн боломжийг хэрхэн яаж ашиглах вэ гэдэг асуудлыг хуулийн ихтэйд сургуулиудад нь олгох ёстой. Бусад ихтэйд сургуульд нь олоод ирэхээр энэ хүний эрхийн эдийн засгийн баталгааг нь бид яаж хангах. За та гүцэгэд ирж байгаа ч. Гэх мэтчлэнгээр ингээд цөм тогтолцоо бий болгож уялдааг нь хангаж ажиллах асуудал ерөнхийдөө жоохон дутагдaltaй байна гэж зөвхөн хувь хүний хувьд хаардаг. Цаашид энэ боловсролыг болж өгвөл бүх шатны боловсролын хөтөлбөрийн агуулгын уялдааг хангах чиглэлээр зөвхөн цаасан дээр буулгах нэг өөр түнд ажиллаж байгаа бас хүний нөөцийг нь бид нар бас тэр чиглэлээр нь бэлтгэхэд анхаарах хэрэгтэй байна гэж ингэж харж байна. За асуулт байна уу гэсэн шууд. Оролцогчдоос асуулттай хүн одоохондоо гараагүй байна. За би нэг зүйл асууя. Цагч одоо баг төгсөж шиг байна. Ерөнхийдөө та судлаач хүн байна. 19 удаагийн Монгол Улсад хүний эрх хөгжлөөний илтгэлийг бол хүний эрхийн үндэсний комиссоос эргүүлээд байгаа. Тэдний бол бүгдийг нь үзсэн баг. Яг хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнээр томилогдоод одоо сонгогдоод очих юм бол за би энийг л барьж аваад хэрэгжүүлээд хийжүүл хүний эрхийн баталгаа хангадахт нэлээд тусдагхан болно доо гэсэн яг тийм тодорхой юм байна уу танд? Хувь хүний хөгжлийг дэмжих чиглэлийн үйл ажиллагаануудыг бол санаачлан хэрэгжүүлэх нь зүйтэй гэж харж байгаа. Эргээд түрүү дурдсан нөгөө төрийн байгууллагын төрийн албан хаагчдыг чадварчуулах, хүний эрхийн мэдрэмжтэй болгож одоо төлөвшүүлэх эсвэл одоо тэр нь одоо боловсролын тогтолцоогоор явах хэрэгтэй байх л да. Тэгэхэд энэ хүн үнэхээр хүний эрхийг хамгаалах туйлын хүсэл эрмэлзэлтэйгээр төрийн чиглэлийг хэрэгжүүлэх чадамжтай байна уу гэдэг талаар нь одоо тэр сонгон шалгаруулалтын дээр нь бид нар бас үнэлгээ өгдөг тийм тогтолцоог бий болгохыг хамгийн түрүүнд харна л гэж бодож байна. За баярлалаа. За бидний хугацаа болсон байна.